За баярлалаа. За хуулийн төсөлтөд холбогдуулаад би хоёр зүйлийг хэлээд хоёр зүйл асууя гэж бодчихэ. Хуулийн өөрчлөлтийг харахаар нэг орон нутгийн эрх мэдлийг хэтэрхий хунсан ийм хууль болчихжээ. Орон нутгад одоо төгөөмөл тархацтай ашиг малтмлын тусгай зөвшөөрлийг хайх одоо зөвшөөрлийг бол орон нутгад олж байгаа. Өнөөдөр эрдэн дараагүй. Тэгээ орон нутгад зохион байгуулж байгаа. Орлогож орон нутгад орж байгаа. Тийм учраас бол би нэгдүгээрт нь энийг буцааж датаж улсад төлрүүлж байгаагийн ач тус юунд байна вэ? Энэ бол уул нь шаарлаггүй зүйл байхгүй юу? Голдуу одоо зам барилгын ажлын одоо суур метрал болдог хэл харигнаас гол нь бүрдэж байгаа шүү дээ. Гэтэл энийг нь одоо ингээд буцаад татчихах гээд байдаг. Хоёрдугаар асуудал нь энэ хууль баталж гаргасан энэ хуулийн өөрчлөлтөн дээр орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлж байгаа юм байна уу? Тухайлбал нөгөө лиценз олгохтой холбоотой юм би ярих гэдэг. Өнөөдөр лиценз олголт бол маш их маргаантай байдаг. Орон нутгийн хамгийн их эсэргүүцлээ тулгардаг. Орон нутгийн иргэдээс нөгөөтгөө лицензээ олгохтой зөвшөөрөл авдаггүй, санал авдаггүй. Энэ байдлаас болоод орон нутгад асар их эсэргүүцэл бий болдгоо юм аа. Тийм учраас энэ хуулийн төсөлтөөр одоо энэ лиценз олгохтой холбоотой асуудлыг хөнгөвчлөх юм уу, орон нутгийн иргэдийн оролцоог оролцуулсан тийм заалтыг энэ хуулийн төсөлтөд оруулж ирсэн үү гэж би хоёр дахь удаатаа асууя гэж бодож байна. Хэр болох вэ? Сумын газар сайд. За, төцөлтөн гүшүүний асуултанд хариулъя. Энэ уул уурхайн салбар дотор ялангуяа нашт малтгуул газрын тос гээд энэ салбарын одоо хууль эрхцэн одоо давхардал хийдэл бол дөрөв биелсэн. Нилээдгүй одоо олон давхардал хийдэл байдаг, хоорондын зөрчил байдаг. Тэгээд энэ давхардал хийдлийн дундуур одоо шинэ нашт малтгуултай холбоотой олон асуудал бол бас хуулинд нийцэж байгаа юм шиг нийцэхгүй юм шиг байдлаар бол одоо явсан байдаг. Жишээ нь би тэр нөгөө юуны төгөөмөл харгас таарч мэлтмэл гээд одоо энэ бол хамгийн их бодлооны одоо гол одоо асуудал болсон ийм одоо хууль. Тэгээ уул нь бол одоо тэр 2009 онд тухайн үед Монгол Улсын ерөнхийлөгч Элбэгдэрж ерөнхийлөгч нөгөө ашт тунтмлын одоо төсөөлшөрл олоход хориг тавиад за бүр хориглсон одоо тийм зарлиг гаргаад тэгээд энэ 5 жилийн хугацаанд бол ашт тунтмлын одоо энэ салбар дундаа энэ барилгын одоо шинэ ашт тунтмал буюу ердийн ашт тунтмал одоо олборлогдог, боловсруулдаг, за барилгын хийц материал хийдэг энэ салбар бол одоо үнэлтэнд орлоо гэдэг. Тэгээд энэ дунд нь төгөөмөл тархах ашт тунтмал гэсэн хуулийн төсөлт боловсруулад гаргаж ирсэн байдаг. Зарлаг хүчингүй болсон бол дагаад энэ хууль хүчингүй болох ёстой байсан. Харамсалтай нь одоо хүртэл энэ хууль бол ингээд зохицуулагдаад явж байгаа. За хамгийн их бодлоон гэдэг маань нөгөө хайрга дайрах шавар одоо бусад төрлийн үйл ажиллагаа эрхлэх одоо барилгын одоо материалын түгээд бэлтгэлэх чиглэлээр одоо хүсэлтээ өгөөд авчдаг. Авсныхаа дараа одоо тэр нь орон нутгатаа очиод алт болон нүүрс болон бусад хэлбэрлүү хувраа төврээд хөрвөө төрвөөд явцсан. Энэ болгоныг одоо зас залруулахгүй бол одоо болохгүй. Ер нь энэ хууль батлагдаад гарвал энэ түгээмэл арга зүйн тухай хууль бол ердийн арга зүйн тухай хууль руу шилжээд а тэр түгээмэл арга зүйн тунтмлаар одоо тусгай зөвшөөрөл авсан улсууд одоо шинэ нүүрсээ хүлээгээд алтны лиценз болгоно гэдэг яриад байж гэнэ гэж. Энэ бол тийм байхгүй. Тэр ердийн арга зүйн тухай хуулиараа тэр барилгын материалынхаа чиглэлээр тэр тусаа юугаа зөвшөөрлөө ашиглаа тэрийгээ одоо хийгээд явна. Тэрээс бол алт руу хөрвөн, нүүрс руу хөрвөн зис болгоно гэдэг ийм завхарсан юм бол өрөөсөө байж болохгүй. Тийм учраас бид нар энэ орон нутгийн эрх мэдлийг бас орон нутгатаа мэдээж ярилгүй яг орон нутгийн эрх мэдлийг бас бид нар ярилцж ээж орон нутгатаа бас тодорхой хэмжээнд орон нутгийн одоо дэмжлэг бас байх ёстой. А гэхдээ одоо шинэ энэ уул уурхайн салбар яагаад бас одоо үйл ажиллагаа нь яг засгийн газар шийдвэрээ гаргацсан байдаг, улсын хурлын шийдвэрээ гаргацсан байдаг. Яагаад орон нутгаар очиж хэрэгждэггүй юм гэхэл энэ бүрэн эрхийн асуудлууд бас эргэж тавьчихдаг.
Монгол улсын төрийн бүрэн эрх гэж байдаг болохоос биш, ер нь одоо аймгийн бүрэн эрх, сумдын бүрэн эрх, баг багийн бүрэн эрх болчиход байгаа. Тэгээ баг дээр болохоор одоо жишээ нь гэр бүлийн улсууд ч юм уу ахトゥ хамаатан сад нэг хурл хийгээл тэдний одоо шийдвэрээр тэр одоо жишээ нь ажлууд бас явж байгаа шээ тий. Энэ бол одоо байгаль орчинч байж, уул урхаач байж байгаа гэсэн. Бүх зүйл юм болсон. Тэгэхээр бид нар энэ хуулийн одоо энэ жоохон алдаа завхрал давхардал хийдэл зөрчлийг одоо бас энэ хуулиараа бас нэлээд одоо бас зохицуулж одоо хөмж өгөх ёстой. За мэдээж орон нутгийн эрх мэдэл бол байлгүй яг вэ. Манайхан энэ дээр нэмээд хуулийнхан тэр орон нутгийн эрх мэдэлтэй холбоотой асуудлаар нь тайлбар өгөх. За. Найдугаар микрофон мөнхтөр дор хариул. За. Тогтсон гүшин асуултанд хариулъя. За. Түгээмэл царгас давшмалхлын тусгай шүлэн асуудал үе хэдийг юм татаж аваад орон нутгаас олгодог гэсэн татаж аваад агентлаас олгох зохицуулт бол орж ирж байгаа. Энд ингэснээр бол харин нөөцгшийн төлбөрийг бол орон нутгад төлбөрүүлж явах юм хуулийн зохицуултыг бол өргөн барьсан байл бол тусгаж оруулсан байгаа. Ер нь улс оюуны давхарлын хил зөрчлөлийн хувьд бол гол асуудал бол ерөнхийдөө түгээмэл тархас давшмалхлын хууль дээр бол ихэнх зохицуулууд нь давхарлын хил зөрчлөлүүд бол гарсан байгаа. За. Тогтсон гүшүүн тодруулъя. Буруу тайлбар өгөөд ээ л да. Нэгдүгээрт нэг тийм ойлголт өгөөд энэ сайдын үг нь тийм байхгүй болж бодож байгаа юм. Түгээмэл тархацтай баялаг нэрийн дор алт өөр юм олборлоод байна гэх маягийн юм ярьж байгаа юм. Би тийм бол байхгүй болох гэж бодож байна. Түгээмэл тархацтай хашталмал хайж олборлож байгаа юм тэрийг л хийн шүү дээ. Өөр юм хайна гэж байхгүй. Тэр үл би худлаа гэж бодож байна. Тийм худлаа мэдээллээр хангаж болохгүй байх гэж бодож байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт ийм байхгүй юу? Зам барилгынхан ажлыг хурдан явуулъя гэж л бодож байгаа юм бол энэ орон нутгатай байх ёстой юм аа. Орон нутгатай байхаар орон нутг нөгөө өөрийнхөө орон нутг тэгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлаа бодоод над төгөөмөл даргацтай байлгач хурдан явдаг байхгүй юу? Өмнө нь оخت явдггүй байж байгаа тань энэ хуйл ороод явдаг болсон байхгүй юу? Түүнээс биш эндээс л эцгийн золгоос эндээс очихоор орон нутгийн иргэд эсэргүүцээд наадах чинь оخت явахгүй амьдрал дээр. Амьдрал дээр оخت явахгүй байхгүй юу? Сүмэн озор сайд тарил. Энэ тогтсон гүшүүнээ юу байгаа юм аа? Ердийн ашналтын тухай хуулиараа зохицуулагдаад явчих байгаа юм шиг. Өмнө ч бас тэгж явж байсан. Тэгээд энэ түгээмэл тархацтай ашналтын тухай хууль батлагдсны ард дээр бол ерөөсөө маш олон энэ замбараагүй, эмх замбараагүй одоо тийм асуудлууд үүссэн. Энийг бол ер нь орон нутгийн удирдлагууд бүгдээр мэдж байгаа. Олон ч одоо энэ цус шүрэл эзэмшиж байгаа аж ахуйн нэгжүүд түгээмэл тархацтай ашналтмуулыг аваад тэр нь яг түгээмэл тархацтайч биш, яг алтны илэрцтэй, зэсийн илэрцтэй, нүүрсний илэрцтэй маш олон илэрцтэй ийм одоо газрууд дээр бол одоо шинэ тийм орон нутгийн зөвшөөрөл өгсөн байдаг. Дандаа одоо сонгон шалгаруулалт явуулахлаар яг энэ давхардал хийдэл бол угаасаа гарч байгаа зөрчлүүд. Тэгэхээр төр гэж байдаг бол төр нэгдсэн бодлоготой байх ёстой. Өнөөдөр Монгол улс бол холбооны улс биш ээ. 21 аймаг бол одоо тус тустай одоо бүх эрх мэдлээ аваад одоо уул уурхайгаа өөрсдөө Тогтсон гүшүүн нэмэлт 1 минут. За би энэ ажлын хэсгээ хариуцлагатай хэлээрэй гэж бодож байна. Өнөөдөр орон нутгад би яг тодорхой тоо асууя. Орон нутгад өнөөдөр тусгай зөвшөөрөл олгочгоод тэр нь алт ч юм уу нүүрс ч юм уу болоод өөр зорилт төр ивсэн хідэн тохиолдол байна. Сая замбараагүй уул урхай бараг энэ тусгай зөвшөөрлөс болсон мэтэр яриад байна л да сумын удир сайд. Яг хідэн зөвшөөрлөс хідэн ингэж яваад өгчихсэн бэ. Аа энэ тусгай зөвшөөрөл олгосноор уул урхай энэ лиценз яагаад замбараг болцсон бэ гэдгийг надад нэг тоон дор хэлэтмээр бахи. Яг тоон дээр Дайдгаар микрофон мөнхтөр. За. За одоогор бол суулгын кадастрын системийн бүртгэлт төгөөлт хасгалт малхлын 340 тусгай шүрл байна. Энэс хайгуулын 317, ашиглалтын 23 байна. За хайгуулын ерөнхийдөө тушаарчлалын 30-40% нь ерөнхийдөө бусад ашиглалт малхлын тусгай шүрл төр одоо бусад ашиглалт малхлын дагцууж болсон юм тохиолдол бол байж байна.
Төгөөмөл царгасдааш малхалд юм хүчингүү болгосноор бол ер нь бол нөө улсын эдийн засгийн нийгмийн онцгой хэмжээ шалбагдталтаа одоо дэд үтсэн барилгын ажлын үйл ажиллагаанд бол ямар нэгэн дагуулал гарахгүй. Энийг бол засгийн газрын 222 дугаар тоолор бол зохицуулсан явж байгаа. За. Гарамж өгшүн. За баярлалаа. Өнөөдөр одоо Монгол улсын